Би маш товчхон нэг асуулт асуучих. Ер нь бол энэ хуулийг бол засгийн газрын хуралдааны тэмдэглэл дотор бол гэмт хэрэг зөрчлөөс үрсэн сэргээлэх тухай хуулийн 31-1 дэх энэ заалтыг үзэл баримтлаг бол одоо нэр төр алдар хүндэд хүндэтгэлтэй хандах гэснийг одоо дэмжиж байгаа хэдий ч гэсэндээ яагаад энэ үзэл баримтлалд бүрэн нийцэн гэсэн мөртлөө хуулийн 31-1-ийг хүчингүй болох шаардлагагүй гэж нэг засгийн газрын хуралдааны тэмдэглэл дээр заасан байна. Ямар үндслээр ингэсэн энийг одоо хоёрдмол утгагүйгээр яаж ойлгох ёстой вэ? Хууль санаачлагч бүх чулууны бүрдэрж ус олон даруулна. За Гамбатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр миний би ард түмний 10 хууль гэж санаачлаад батлуулахын төлөө явж байгаа. Тэгэхээр энэ хуулиуд дээр ихэвчлэн засгийн газар ер нь бол өнд гүйцэтгэж дэмждэг мөртлөө тодорхой зарим хэсгийг одоо өгөөсгөх ийм одоо хандлага дэмжихгүй байх саналыг заавал эрэлдэг. Гэсэн чинь засгийн газрын одоо санал миний хууль өргөн барих тэр одоо үйл явцад хэдийгээр одоо санал авах хэрэгтэй боловч тодорхой хэмжээгээр саад болох ийм одоо боломжгүй. Тэгэхээр урд нь бол хэд хэдэн хууль дээр тэртээ дэргүй батлагдах нь тодорхой ард түмний дэмжлэгийг хүлээсэн ийм одоо хуулиуд дээр зэрэгцүүлж одоо Монгол Ардын намын бүлгийнхэн одоо зарим нэгэн гишүүр дээр хууль өргөн бариулах замаар одоо энэ хамттай өргөн шийдсэн байдлаар одоо явуулдаг. Тэгэхээр жишээ нь одоо энэ гэмт хэрэг зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хууль бол ялангуяа одоо ямар нэгэн прокурорын хяналт байхгүй, шүүхийн шийдвэр байхгүй, хүмүүсийн үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх энэ эрхийг одоо эрхэнд халдаж байгаа. Өөрөөр хэлбэл сошиал платформ дээр одоо аль нэгэн даргаыг гаргаж байгаа тэр үйлдэлийн төлөө шүүмжлэх төлөө одоо тодорхой хэмжээгээр гомдлуудыг иргэн хүн гаргадаг. Тэр нь одоо буцаагаад нөгөө албан тушаалтан тэр иргэн хүнийг цагдаад өгөх замаар одоо амийн дуугаа болох ийм одоо нөхцөл байдал руу шилжиж байгаа. Тэр иргэн хүн ямарваа нэгэн одоо асуудлыг шүүмжилж яах гэдэг чинь тэр даргын зөрчлийг аливаа нэгэн гэмт хэргийг л одоо хэл болгож хэлж байгаа. Гэтэл энэ дарга нь буцаагаад тэр хүнийг энэ хуулийн дагуу торгуулж яах гэдэг чинь тэр зөрчлөө нуун дарагдуулах ийм нөхцөл байдал руу дээрэс нь иргэдэг ийм нийтийн бухимдал руу хүрэх ийм нөхцөл байдал руу хүргээд байгаа юм аа. Тийм учраас өнөөдрийн энэ миний өргөн барьсан энэ хууль их хурлаар хэлцэгдээд дэмжигдэх нь одоо нэн тодорхой болсон үед засгийн газраас яг энэ одоо агуулга бүхий заалтыг өргөн барьсан одоо гэмт хэрэг зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хуулийг хамтд нь оруулж ирээд ингээд жилийн дараа оруулж ирээд одоо хамтдаа хэлцээд явж байна. Тэгэхээр энэ засгийн газрын үзэл баримтлахын хувьд дэмжичээд тэгээ тэр алдар бусдын үзэл бодлоо илэрхийлэхдээ бусдын нэр гүнд талдах энэ заалтыг дэмжихгүй байх гэдэг бол одоо яг сөрөг хүчний хувьд эрх баригчдын засгийн газраас ирдэг жижигрүүний үгэ гэж ойлгож болно. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Цагаан хөөгийн Идэрбат Лусан намсрын хоёр эрдэнэ Бадманын буугийн Бат эрдэнэ нарын урилгаар Хинтээ аймгийн музейн ажилчид улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэндээ улсын их хурлын гишүүдийн нэр өмнөөс эрүүл мэндийн сайн сайхан ажлын амжилтыг хүсэрэе. Аюур сайхан дараа шүү дээ. За одоо Батмрын их хөөр гүшүү асуулт суув.